Саарлсав гин баян. Хөксөмбөр уулын хөвчгэрд нутагтай хуршгүй их цадны хөйтэн хонгилд оргондог. Ховдог саарлчон хон хэрэ алаг шаацгай алт шар өнөг дөрвөл амьдрын суудаг байжээ. Орчлонд бид дөрв шиг онцгийн дотн нөхдийг энэ дэлхийн хаанаасч ирээд ирээд олохгүй гэж олсон хоол ойдох үедээ орилон дуу тавьцгааж хизээ чивтэй явахын тангараг тавьцгаасан гинэ. Хон хэрэ гуаглан хол төрүүлж нисэж, ховч шаазгаа тэдний холбоо харилцааг нь барьж, алт шар өнөг, алс хол зайдуухан, саарал чонын сахиул болж, салахгүй үргэлж тагдаг гин. Хэрийн юманд уртаж өгдөггүй, санаа муутай саарал чон хизээний хашир гайхал гин. Алаг шаазгаа, алт шар өнөг, хон хэрэ ховдог саарал чон. Ойр тойрныхоо ан гөрөв, айл амтэнд онцгийн их аюултай байв. Тэр нутагт Мэрхэн хуйлган нэртэй 1000 тонн малтай барлаг зарц олонтой баян лам их бууж 60 хоногийн хугацаатай жасаа хурал уншуулжээ. Унзад ламынх нь хоол уншин уншсаар шивнэхэд хонх дамрынх нь дуу холдон холдон сулдахад өдр шөнгүй гүйлдсэн зарцын хөл сулрав. Эд шидийн гайхамшгийг сэтгэл дотроо ургуулан их талтын хүчтэй өвдөс тодорлоо гэж хутагт мэрэгэн ламтны зандан шоонд буухад хурж жасаалсан ламтнууд сэтгэл тэнэмшээсээр түмнээс авсан барьцаа дааж ядан гэлтэрсээр төрүүчийн нэг хоёр нь хүрээндээ очиогүй явтал. Хурмстын салхинаас өөрийг зоон уруун даа хүргээгүй хутагт мэрэгэн ламтны хур дээлтэй хурдан удамтай сэтэрт мориг нь саарал чон гэтэж гихэн цагаан өдрөөр гинэс зоголжсонд мянган адуун дотроос миний ганц сэтэртийг гэж мэрэгэн ламтан уйлж мэддэг шогоо орхиж гинэ. Хорсож гомдсон сэтгэлээ хотынхон зарцаас нуухта. Хөх уулын савдагтай хүний хэлээр ярилаа би. Хэрэ шаазгаа үнэг гуравтай хээрийн саарал чонвол энэ хайрхан уулын эзэн савдаг нь юм байна. Сайн мэрэг минь унаж савдгийн найранд очих гэж надаас эртэд гуйсан юм. Нарийн учрыг нь та нар ямар мэдэх биш. Алах гэж бүү оролд тамина. Алстаа муу юмч болж мэднэ гэжээ. Худал цуурхал тарааж хурдан нүхээр шидэж зүг цагт хавчигдсан зүдэргээнт нүдэл эхэллээ. Имгэн ээжтэйгээ амьдардаг үнчин борхуу. Эндээс нүх хэрэггүй гэж нутгийн олныг хорж. Чон мор эдсний төлөө цочиж сандраад хэрэггүй тамина. Хөнөөлт тэр муу чоныг л хөөж алах хэрэгтэй. Хутагт ламтны үгэнд хууртаж хэрвээ ороод хушуу нутаг алгасвал хол нүхээр болвол 15 малчин алсын нүдэлд ширвэгдэж амь тээх юмгүй аюул учрах болно. Намрын сэрв орлоо настаа ээж минь зовно. Өссөн уус хангаада үлдэж би хоцорноо гэж. Ингэж итгэж хэлсэн хүүгийн үгийг ам ам дэмжин ард олон дэмжвч. Эргэлзэж гайхсан хүн энд тэндгүй гарч элдв хов нэмж ламтны чихэнд хүргэж хүүгийн ярсник дуулуут. Өгшин ламтан бүхэмдэн бахтарч унах шахан баримтгтай номоо базан хідэн тишээ загнан хилэгнэн уурлаж байвч сэжиг хураасан сэтгэлдээ сэмхэн үүнийг боджээ. Аа, хүү хүчлээд хэрэггүй хідэн яматага үлдэг. Үлдэж хоцорсных нь шанга үзжил тарна гайгүй. Онгон сэтэртэ морь идсэн чон овоохон дэрэгдэх ямаг идэхэн дамжиггүй. Хотоод гидсээ тижээх юмгүй болохоор хойноос минь ирхэн лавтай хэрэг. Хотол хошуугаараа харна үз хожим. Нэрэнд минь хэрэг гэж мэрхэн ламтан бодож мих тунгаан шийдэхдээ ядуу хүүг орхиж яаруу сандруу нүүхдээ хүүгийн гадаа ламтан хүн давуулж ирээд энэ ямаа манайх им тамган мөн байна. Хар гидсээ тижээж хаяа дагах мөртөө зүгээр байж чадахгүй зүстэй малыг минь сольж авсан байна гэж гүтгээд аль мухаагаар загнаж үхэх шахсан хидээр өөдтэй гиснийг нь сольж дэндүү муха авирлан дээрэмдэн авч нүхтэн нутгийн олон өрөвдөв. Нүүгээд явсан ламтны нүүгэлтэх бууцны захад үнчин бор хүүгийн өссөн овоохоо үвэн өдөр шүн ялхалгүй үнэг хуцаж чон уйлна. Хэрэг гуаглан шаацгаа шагширч хідэн ямааг нь үргэж
эцгүй ихээр гарах гэж элтмээр оролдох болсонд харин хүү тоосон шинжгүй хавчаахаа нумаа зихэн ямаага хариулж явахдаач харанхуй шин манахтаач ховддаг сар чонны хонгол нөхөгийг эрэхтэйч. Анчин бурал аавынхан алдрыг дурсан бодож ачит эмгэн ээжийнхэн аман үлгэрийг тунгааж тулж мэдэх аюулыг туулж гарах аргыг туслах эзгвид түшиг болох ухааныг олон хоног бодов, орон гарам бодов, санан санан бодов, сар илүү бодов. Сайтар тунгаан бодсоор саарал чоныг алхаар санаа нэгэнт шул бодов. Савдгийн тухай зурхлыг сарнайж дарахаар шийдв. Харин нэг өглөөний хэрүү унсан цагаар үүр шүнөр буцдаг, үдшээр бууж ирдэггүй дагнаж өгссөн, дагтаршсан мөр олоод. Эмхэн бурал ичидээ эзгүй хонхоо хэлж, үд дундын алдтай өнөө газраа ирж гайгүй гүн нүх ухаж гинэ. Гарсан шорог нь шүнжин зөөж, өвс мөчрөөр өнгөлөн далдалж, өөгүй сайн засаж гинэ. Хав ойрыг нь хүртэл хар авмгүй болгоод, харанхуй шүнөрхүү харьж гэртээ ирж гинэ. Хормой дээлийн сэвэл зүүсэн намрын жихүүн салхинд холын нүдэлд ширвэгдсэн бутга бойлон ганган сайхан эдэшилт нутагтаа салж ядан хорогдсон баян ламын зарцнаар баргар царайтай нь хөөрхий. Хаа хүрхийг мэдэхгүй алсын нүдэл хөвөрн хаягдаж хоцорсон тугал тоосон дунд мөрөлдөн. Явдал удаан байна гэж яншиж үгэлцсэн лампнаас бушуухан холдохын учир бухимдсан сэтгэлийн хэлин шиг. Будантай уулын оройгоор цагаан цас бодрлаа. Тарган ямааны махаар тавгийн идээ засна гэж таатай гин мөрөөдөл нь талаар болж өнгөрлөө. Гурайтаж үхтлээ өлсөж, хэрэг чон шаацгай үнэг дөрв хонгил агууныхаа мухарт холхон ядан тийчлв. Хүйтэн чихтэй нөхөндөө хөлбөрч чичрэлдэн хөвтцгээ. Арав хүрхгүй ямааг нь арандаа занаж, аргатай бицхан хүүг нь аль мухаагаар зүхв. Гаслан уйлах чонтой гуаглах хэрэг нийлэлцэн, гиншин хуцах үнэхтэй гинэн шаацгай уралцсан, зай завгүй шуугилдан заамдан авч барьцалтан, зай гайгүй хитэн ямааг заавал өнөөш нь эдэндээ гэж арааныхаа шүсийг гойжуулсаар архирч чоныг өндийхэд, аргагүй л та чадандаа гэж, аргадангүй үнгийг царайчлахад, амжилт олохыг юрооё гэж хэрэг дэвхцэн гуаглав. Аль алинд нь тал засаж алдаг шаацгаа шагширлаа, хүйтэн намрын шүнийг хүдэн хүлэн эвшээсээр холын гэгээ тасархаар ховдог чон хонгил агуугаасаа гарч хол ойрыг ажихад үнэг даган шарвалцсаар өмнө нь орч шогшоход саарл чон болгоомжтой сажилан өвсөн толгой сэрвэлцэхэд үй үй зогссоор шүн дундаас хойш шүлэг нойрын ихэнд өвсөн овоохот ойртсон үүдэн сайхалт эртэл хашаатай ямаа тургахад хажууханд нь нохой хуцуу. Орог саарал чонны овооны үсэнд босож, ойр хавьд дуулдаагүй бүдүүн дуутай нохоноос охил үсрэн харайж зог тусам зогслоо. Хав гимээр гөлгөл хар яр хийдэгсэн, хаанаас юм нохоо гараад ирвэ гэж хачирхаж гайхсан чон харж хэсэг зогсов. Уурлаж хорсох эрхэндээ улан гиншиж орхив. Бүдүүн дуутай нохоо дахин дахин хуцав, бүр ойрхон хажууд нь хүн дуурах шиг болов. Сандарч чон ухас хийхдээ санаандгүй үнгийг дарчихв. Гаслан унсан үнэгний гангансан айсан дуун хавчаахаа номны чимээ шиг гайхал чонд сонстов. Үүрээр өгсдөг замаараа үнэг чон хоёр буцав. Өмнөх нь байгаа өнгөлсөн гүн нөхөнд санаандгүй явсан чон сайран хамдаар газар хатган ойр хавийг цочтол орилон дуу хадаасаар өнхөрч очихын тэрээ. Чонны муухай дуунаар зочид сандарсан үнэг эрхэн эрхэн харж их холдож явсна. Дүлэн дүлсөөр, дөхөн дөхсөөр өнгөлсөн нүхний амсраар өнгийн өнгийн хартал харанхуй нүхний ороод хар чон хачин муухай царайлаад гасалж байв гинэ. Өрөвдсөн үнэг өглөн байж ингэж хэлв. Гайтай юм боллоо доо чонаах минь. Гайгүй сайн аргалж гахаан үсээр сүлжи. Газрын гүнээс гарахад чинь ганцхан биер тусландаа гэж газар нутал бөмбөрүүлж нөлмс унган хэлв. Гайхал чон хариудна. Ядарсан цагт туслах янаг хайртай дүүмэн зогсоо зайгүй уйлж
зовоогод би яах вэ? Гайтай энэ нүхнээс л гараад би алт шар үнэг чамда авалсан гөрөө нөхө аль сайныг нь өгч амьд явах үедээ ачиих чинь ямагт хариулъя да гэл. Аргат шар хариуд нь өөдсхөн үнчин байхаас минь үрчлэн асарч үдий хүргэсэн өвгөн ах таныга гэхээс үр зүрх минь өвдөөд байна. Өөрийн ирэхгүй үйлмар байна да. Хүйтэн газар хүлчин лав даарна да. Хурч очдогч болоосоо би хөлийгч нь бариад суугасан да гэв. Хүйтэн хонгил нүхэнд хүлч гэлтгүй хизүүхэн л байна. Тархан ямааны шүлөөр тамирааник сэргээгсэн. Тас хийсэн шар тос хүлхэлж сувал зүгэрсэн. Тамин хурдан туслаач тамиртын хэмн барагдах нь гэлээ. Үүнийг сонсоод үнэг үнэн ч дөрөв зүйлэн хэлсэн. Агуйн болонд гал түлээд амттайхан шүл чанахсан танд. Гэтэл арийн агуйн алтан түлхүүр авгай таны хөзөнд чинь байгаа шүү дээ. Баавгаан ирсэн дэвсгэр баруун агуугаас гаргаж багч гисэн та дэвсгсэн дээ хөрхий. Баруун агуйн түлхүүр бас л танд биш шүү дээ. Гахаан өсөлжиж олц том жиртэл гар мухар би чинь гайхаж тасран сууна гэж. Үнэхээр санаа зовсон мэт үнэгний үгийг сонсоод чухал олон түлхүүрийг цугийн чамд үгэй. Гайгүй сайн шидлээ шүү. Газар унгалгүй тосоорой. Үнэг чи сонсож бай. Үг бүрийг цээжил. Баруун агуун авдраас барийн арсан хөнжил. Баавгын арсан дихти. Бал бурмын дээж гахан шарсан мах. Галуун хүзүүтэй арх. Зүүн зүгийн авдраас анхаарна. Зүр гурийн мах. Зөвхөн өөрт хадгалсан зүгийн амтад балыг. Одоохон чи авчир гэж омогтой аргагүй тушаахта. Олсоо бас төрглээрэ гэж. Олон түлхүүрээ шидэхэд амдаж тоссон үнэг агуун түлхүүрийг шүүрэнгүүт ах чон минь баяртай ангайсан том амиг чинь гурав ившээхийн зурт амжижэр нэ би гэд арилж өгөх нь тэрээ. Үлдэж хоцорсон чон өглөн өглөн уйлахта үнэг минь надда үнэн ч гэдг нь хөөрхий сандарч тэмдэж яваад хавханд орчих видэ гэж. Харин хэрэг шацгаа хоёр минь хэд дулаагүй юм чинь аргач байхгүй дээ. Хэрвээ дуусан бол дороолгүйгээд ирэх. Тунч сайн нөхөддөө муу сайн нөхөд минь үнэгнээс дуулаад мөнгөнөч яасан их тэмдэх бол үнхийг дагуулж гарсан минь үнхээр хэрэг боллоо гэж. Үхэж мэдэх аюулаас үнэг минь намайгаа аврахна. Орчтон дүр газар тахгүй олон сайн найзтай та гэж итгэл төгс бодсоор эвшээх болгоно тоолсоор өдөрчин шүнжин хүлээсээр үргэлж чимээ чагансаар хүйтэн нүхний ёролд хөшин чичрэн байтал. Үүрээр шазгаа дугарахад өнөөдөлч нь ирлээ. Овоодо овоо гэсээр өнгөрч хөрсөн чонны эрүү аманд хавчигнан ээрч муурсаар өндийтэл үлэн шазгаа шагширч өндөр эрхэн нисээд чонны ойчсон нүхийг цочиж нэг харснаа. Одоохон одоохон би очиж хилээд үнэг хэрэг хоёроо үтэр түргэн авчираад хөх чоноо гарганаа хөөрхий хөөрхий гэсээр хөөрн нисгэн тэрээ. Алаг шаацгааг ирэхэд аргад чон гуйсан. Шаацгаа минь, шаацгаа минь шалгалтаж үзээрэй дээ гэж уйлж гуйж үлчгэн. Уурлаж архирч үзэжгэн. Гүн нүхний ёроолоос хүчээр гарах гэж зүтгэн зүтгэж цөхөрч гутарсан чон. Хингэнтэл уйлж ёнгэнтэл яолж тэрийн унаж тийчлэн байтал хон хэрэг эргэлдэн хоолой мэдэн гаглахта айлын мөрний аргамж амандаа зууж ирээд чамайг би гарах байсан юм чадахгүй би одоо чадахгүй үнтэй булган дахыг чинь үнэг нөмрөн сууж өрөмтэй үзээд осыг чинь өмнөө тавин эдэж агуун мохордох алтан ширээн дээр чинь амттайхан арх зоглон хэрэгч үгүй хээв нэг хин орж ирснийг харахч үгүй сууж байна. Орсон хойно хөлөө арч гэж олон юм бас хилж байна. Үнтэй цэнтэй юм а өөрөөсөө салгадаггүй түлхүүрээ өгсөн тэр үнэг чинь өөрт чинь туслан биз гэж. Үхэх цагч нь ирсэн бол өөрийн чинь хох гэж хон хэрэ уурлан гуагласаар холдон холдон нисв гинэ. Ховдог саарлч он уйлан уйлсаар хоцров. Шалавхан хилнэ гэсэн шаазгаа ниссээр шавартыг өксөж шандыг уруудан шагширч яваад мартж өрчихжээ. Хэрэний үгийг сонсоод чон хичнээн их гайхсан гэж үнгэнд хуурдагдсан ойлгонгуут үсэрч босох гээд үхэтхийн унаж гэн. Ганц гэрийн гадна төхгүй
галын элч гертэн үгүй ямбалж сурсан өвгөн ламтан ясан шого залбирэн орхивч яха өөрөө мэдхэ болоод ягта толон санаашран сутал хорол тоонон дээгүүр нь хон хэрэг гуаглан сэв сэв дивсээр сүүдэр унган холдоход шившлэг тарин унших гэж холж гутхан бодлахта хоёр гарын чичрэгтэй хормоо дээрээ тавьсан хашт цагаан хөөргөө ган тулганы бөөрөн дээр нь унгав хаш төмөр хоёр харших энэ мөчөд гартаа барих өөрөггүй гаднаа бэлчих малгүй хувхаа ядар мэт хунхар засан дарагдаж үхэх ёстой юм уу та би чинь гэж үглэн халаглав гинэ үүдэнд зогсон шавин өргсөн зэр шиг бүтэлцв багш минь та тайвшир баяртай хэл ирлээ гэв күх уул минь хөө харагнэ хурч очсон нөхдөөс минь хэл мэдээ явуулжээ 15 малаа гэсээр амтан бүхнээ нүүчглээ Атаг сүлд нь бидл бууцсан дээрээ хоцорлоо гэж буруутан өөрөө юм шиг шавьгаа аргадангүй хэлэхэд савдаг хэлгэнсэн газар руу юу гэж санаа алдан ярвахт нь саарлч хоносолд бид зүгтэж яваш үдэ гэхэд өршөө багш минь үг хатууч гэсэн өнчин хүүгийн хэлсэн үг үнэн юм шүү хөхөл хайрхан хизээний чонтой хөөж намнаад л автах байсан юм хар морь хөксрүүд ганцаараа Ха хамаагүй тэндэг юм чинь гэхэд ламтан нэхийг бодо бололтой лавлаж дотроо тоолов гин. Удтал хөшөө шиг суусна уйлж гимжсэн гинвэлээ. Хөнөөлт чонын арьсаар хөгшин ээжидээ хүүн дэхтий хийж өгсөн гин. Аргат баян хүүгийн ачтай тустай ухаанаар ай хаюулгүй аратан чонгүй болж тэр нутгийн улс амтан тэнүүн жаргаж гинээ.